Тэгэхээр бид хэд яг одоо болохоор хаана байгаа юм билээ мэдэхгүй, цэцэрлэг сумаас гараад одоо нэг гол орох гээд явж байна. Тэгээд бидний зогссон шатны бол энэ. Пууз идэх гэж ирсэн улсууд уу яасан? Чипс байхгүй, чипс байхгүй. Очино гэж бол байдаггүй гин шүү сониноо. Цаашаа олон голын бичээр цаашаа очихгүй. Наан бол очих шүү. Харсан чинь айлын хөөхөн гадаа шээгээ сууж байсан. Хэлж ирсэн. Хэлэх ормогоор ингээд баа гэсэн. Тэгснээ орж ирсэн жоохон байхад цай яагаад байсан нэг хэлэх ормогоор аягаа ингээд. Хасаа тэгээд бүр яа. Ингээ байж. За, бид нар яг одоо гурван гол гэх газар руу явж байна. Тэгээд энэ замаар ер нь явхад маш их бартай тээвэртэй болохоор бид нар очоод эргэн О Т Э С ярилцлага авах болно. Баярлалаа. За, бид бэлэн боллоо. Энэ шүү. Хүмүүс наа сэтгэл энэ толгоос энэ байна. Харин яг бууж ирсэн хүмүүс биднийг ингэж бодож байгаа нөгөө. Энэ байна шүү дээ. За, энэ гоё халыг гаргаа. Мама штат. Мама үүдэл. Шинэ бооц юм уу? Оо, сайн байцгаана уу? За, бид хэд одоо ингээд ах дүү нараараа бүгдээрээ сайхан аялж байна. Архангай аймгийн Цагаан толгой харшаан суман дээр ирсэн. Одоо энэ гурван голын бэлчээр эдэр Чулуутын гол, Сэлэнгийн гол гурван голын бэлчээр үзэх гээд ирсэн авч. Машин маань цаашаа явахгүй зам дууссан байна. Тэгээ одоо хэдүүлээ сайхан сүүдэр цуугаад энэ голын салаанаас загас барих гаа явж байна. Хүүхдүүдтэйгээ юм гэж хичээнэ идэх зүгээр. Тэгээ явж байна. Та хичээнэ идэх юм уу? За. Гүү. За, хүүхдүүдтэйгээ ингээ сайхан зугаалаа явж байгаад сэтгэл маш өндөр байна. Өнөөдөр хотоос Дөлдөө маань ирж явж байсан ажлаас нь дуудаад буцаагаад аваа явчихсан байна. Би нэг дуу дуулчих уу? Тийм чинь. За, дуулж болно шүү. Хөөрхөн борлоо. За, наадмын 2 хоногийг сайхан хотод хөлбөмбөг бөхөө үзэж өнгөрөөчөөд өчигдөр 13-ны өглөө гараад өнөөдөр Архангайн цэцэрлэг суманд ирлээ. Чулуут, Идэр, Дэлгэр мөрөн гурвын нийлдэг олон голын бэлчээр дээр зорж ирсэн чинь машин явах замгүй болоод дуусчлаа. Бэлчээрээ харж чадсангүй. Тэгээд одоо голын эрэг дээр надад загас барьж өгвөл шарж идэх талаар бодоол яа уугаад өлсөөл явчих. Арай ч өлсөөгүй хоолой моё. Зүгээр ингээ сайхан явцгааж байна. Сайхан л байд энэ да. Одоогор ядарсан алга, өлссөн алга. Голын усанд орж чадсангүй, гол улаанаараа юу ирж байна. Голын усанд орж чадахгүй байна. Тэрэнд жоохон гонсгор байна. За, тэгээ бусдаар шилжээ. За. За, ардын хувьсгалын баяр наадам сайхан болж байна. Хүүхдүүдтэйгээ аз жаргалтай сайхан явж байна. Та юунд л явах гараа болоод байна. Одоо энэ Архангай Сайхан гурван голын бэлчээр Бухад гэдэг олон голын бэлчээр Бухадан дээр ирсэн байж байна. Тэгээ хүүхдүүдэд амгалан ёсоглон хоёр гоё гитар дардаг болсон бай, дуудаг болсон бай, хүүхдүүдэд аз жаргалсан аймар гоё явж байна. Өвөө үшээ байна. Өвөө нэг хүүгээ нэг өсчий да. Хүүст аймар гоё байна. Олон голын бэлчээр дээр ирээд байна. Ус жоохон үертэй гээд усанд орно гэж хэлсэн чинь тэр төлөвлөгөө жоохон нурлаа. Түүнээс аймаар гоё. Ийм гоё олон хазтай уулыг ингэж зэрэг харна гэж ёстой төсөөлсөнгүй. Тэр энэ яа хийгээд байгаа юм. Бондар маамаг. Маамаг дээр юм чи. Өө бондар. За эмэн ингээд хүүхдүүдтэйгээ баяр наадмаараа ингээд сайхан зугаалаад наадаж явж байгаадаа маш их сэтгэл өндөр баяртай байна. Ингээд үр хүүхдүүддээ хамгийн түрүүнд эрүүлийн аз жаргал сайн сайхан хүрэх хүсэн ерөөе. Ингээд үргэлж эмээтэйгээ олон жил ингээд сайхан яваарай гэж эмээ ч гэсэн ингээд бас удаан жаргал хүүхдүүдтэйгээ аягүй олон жил ингэж явахыг хүсэж байна. За ийм учраас одоо өөр миний хүүхдүүд юу яриулмаар байгаа юм бэ? Сэдвээ хэлчих юм, сэдвээ хэлэхгүй Ингээ болцсон юм. Болцсон уу? Наач байхад л. Нэг сайхан ая дуу муу барьчих юм уу? Тийм үү? Өөрөө бид. Ай Нарасаран чимэгэ наммо сайхан хангарана насны бага дуйэрэж дассан найзолдон нөхөд минь танар байна. найзолдон нөхөд минь танар байна. За хүүхдүүдэд маш их баярлалаа. Сайхан аялаарай, сайхан аялж явж байхдаа сэтгэл маш их өндөр байгаа шүү юм. За. Баярлалаа. За. За. За сайн байцгаана уу үзэгчид ээ. Миний нойр бүр аймаар хүрч байна. За тэгээд Байр байр. ийшээ харж байгаачлан бид нар Би тэгвэл хоёртой очих уу? Тийм хоёртой бай. Тийм. Яг энэ бас Энэ жаахан Ерөнхийдөө дээшээ уултайгаа ер нь ойрхон явсан шүү тий. Цаад уултай шиг. Нанжаг чи утсыг явуулж байгаа юм жаахан. Юу газар руугаа? Хад руугаа яваа. Юу тухайд авах уу? Цагаан будгийн аршаа. Цагаан толгой. Цагаан толгой. За тэгэхээр бид яг одоо хаана байгаа ирсэн гэдгээ мэдэхгүй байна. Яг тэгэхээр бид сажангаа тоглож байна. Цагийн өмнө гарсан. Цаг төрлөө. Бид нар сэтгэл санаа тайвшруулах гээд гадаа агаар амьсгалаад тэгээд дахин оюун санаагаа урагшлуулаад ойлгохыг хичээж юм ухраагаад.